системэд харагддаг 6D micro blading хөмсг гүдний контур уруулын шивэлтэн хийж байна. Мөн охид залгастай зориулсан шивсэн гэж огт мэдгэлгүй бордон хугацаанд идэх хөмсг контур тормозны болоор шивэлтийн үйлчилгээг нэвтрүүлжээ. 6 сарын 1-ний хүртэл онцгой хямдрал зарсан байгаа тул та дэлгэрэнгүй мэдээллийг 8826861 дугаарт аваарай. Хөрөнгөсөлтөн олон улсын мэдээ хөргий. Радио нэвтрсэн Дэйжийн ор матрасан гуцаан татхаар болжээ. Гавдар үйлчлэгч 1-р зэрэглийн хорд бодис болох цатраг идэх радио нэвтрсэн Солонгосын ор матрас үйлдвэрлэгч Дэйжийн бүтээгтүүнээ хэрэглэгчдээс гуцаан татхаар болсон байна. Тус үйлдвэрлэгч нь өөрийн борлуулалт хөргөлтийн сүлжээгээ ашиглан зарагдсан бүтээгтүүнээ гуцаан татах бөгөөд Солонгосын төмийн энерг цатрагийн албаны хямлтан дор устгалд оруулахар болжээ. Цатраг идэвхт радио нэвтрсэн түүхий Эдийг худалдан авсан өөр бусад үйлдвэрлэгчийг судалж тоог нь гаргах ажил давхар явагдаж байгаа бөгөөд тодорхой болмогц нэрлийг нь зарлана гэдгээр цөмийн энерги цацрагийн хяналтын газар хэвлэлийн хурал дээр мэдгдсэн байна. Одоо сонсогчдээ өнөөдөр болоод маргаашийн нийслэл хотын цагаагаар мэдээг дуулгая. Замбатар хотод өнөөдөр өдөртөн 14 км дулаан шөндөн 2 км хүйтэн байна. Харин маргааш өдөртөн 23 км дулаан шөндөн 6 км хүйтэн байна. Үйлчлэгчдийн хэлхий мэдээ хүргэе. Хамаг өнөөдрийн ташаар өрөөгдөг 37 төгрөг 40 мөнгөөр болсон авч 39 төгрөг 20 мөнгөөр зарж байгаа бол Буоныг 2 төгрөг 11 мөнгөөр болсон авч 2 төгрөг 21 мөнгөөр зарж байна. Тарниэнийг 21 төгрөг 56 мөнгөөр болсон авч 21 төгрөг 86 мөнгөөр зарж байна. Дэлхийн монголчуудын МЖД радио энцгийн мэдээг хүргэе. Бүрийн найруулагч Зан Хэн Гандуудах МЖД радиогийн энцгийн мэдээг хүлээж сонссон өргөн сонсогчдын баярлалаа. За. Аа. Айно. Аа, баян дэс хэмбэнэ. Хэмбэ. Айно. Аа, баян дэн хөдөө нэг тэр урд инг та нарыг зүтгэж инг гэдэг юм байна уу? Чи хэдэн яриа таам бай? Муу хатаг гэдэг юм уу баяр л юм. Та андуура таам шүү. Аа, таа, оочлаа. Олон олон хэмжүүрүүдийн эзэн болох байна. Та зөвхөн суулгаар сүнслэг айлгын төргийн амтарлах Unix бүхний төлөвч урамшуулаа аваарай. Урамшуулын хугацаа 2018 оны 6 сарын 27-нд хүртэл супер хэмжүүрүүдийн үстэй 2018 оны 7 сарын 3-нд тодорхой болно. Барсаар очиж яасан? Барсаар маань юу гэсэн эсвэл хийсэн бэ? Тэв яах вэ? Тодорхой яг уу аав гэж хэлэхгүй. За тэгвэл тэгдэг. Тэгвэл баглаа шүү. Эсвэл шалбарлах юм. За. За.
Эдинстивис Чандазо Арвис. Эдинстивис Чандазо Арвис. Байно. Байно. Байн. Чи хаана нэ ахуулах уу? Чи яаж нэг болох вэ? Өнөө варсаа маргааш шалгалтаа явахгүй гэж. За за. Түүд юу яачаа? Чи манай юу цэцэг зүгтөр үрэх гэх юм. За одоо очлоо түү. Би төгсөрүүдэн дэрэгж явж байгаа шүү. За за. Цэцэг төвдөр заяо. Тий. За. Грэйдин хэсэл ауэн шүйдээр хайгэн үйн бишэгэн сүйрин баруу хэн хатсан дэгэд өрай. Оксэн үйн басын зүйгаа басынээн, басынээн, басынээн. Энжуэл радио тэдвээн. Снэйк, бэйк, тосан бай. Ханда, бауан үйн. Хөөш! Чи хаашаа явах юм бэ? Сарайг гэх шүү. А тэгвэл чи өште юу яа та ард руу очил доо. Ард дээр үү? Тэ. За би баахан юу аваад явж гэнэ та. Заатай заатай. За. Өмнө 20 грамм жинтэй өгдөг бол. Удаа 3 жилийн бол жин нь 900 Өөрөөр хэлбэл ятхан панда өндөгнөөс гарсан дэгдэл юм. Ихэнх хэмжээгээс хүрсний дараа ихэнх боожилт нь явагддаг. Харин бамбар өвчин хувь гэвэл тэр бусад аатан бааваа нэгэл үстэй бас хараатай төрч хэдхэн хонгийн дараа үүр нэгэн зугаж эхэлдэг. Ингээд бодохоор пандад яаж өсөөлсөн бааба биш хартаа байгаа боловч биеийн үнхий бүтэц холбоо хэлбэр болон өсөлт байдал савар зэрэг нь яг л бааба мэт хандуулдаг байна. Одоо тэгээд пандад ямар төрлийн амьтан багтах вэ? Өнөөгийн байдлаар пандаг баабан төрөл багтах явдал давмгайлдаг хэдий ч заримдаа сонирхоод уншвал үгүй байх магадлалын тухай мэдээлэл интернетэд их байдаг ба Минотагийн радио нэг талаар танд хүргэлээ. Энд радио нэг талаар. Нэг. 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 Нэг